За баярлаа. За эрүүл мэндийн яамнаас асуулт байна. Өнөөдөр Монголд хотоодны хор тавдар, элэгний хор тавдраар дэлхийд тэргүүлж байгаа. За 10 хүн тутмын 8-ыг нь бид нар энэ цаг бус, халдварт бус өвчлөл, осол эндэгдлэр нас бархаас одоо хамгаалж чадна гэж байгаа. За үүний хүрээнд Монгол Улсын Засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт Монголын нийт ард иргэдийг эрүүл мэндийн боловсрол олгож зохистой хоол хөдөлгөөнөөр хор тавдар, халдварт бус өвчнөөс урьдчилан сэргийлнэ гэд ингээд тодорхой төсөвтөө ингээд явж исэн. За өнгөрсөн хаврын чуулганаар энэ гүйцэтгэлийн төсөв хилцэж ах үед энэ ажлаа эрүүл мэндийн ам 100% гэж үнэлж орж ирсэн. За энэ жил энэ ажил хийгдэхүү. Манай Завхан аймагт бол энэ нийт эрүүл мэндийг сайжруулах чиглэлээр бол ямар нэгэн ажил хийгдэж байгаа. Тэгэхээр энэ жилийн төсөв дээр энэ ажил яаж сухагдсан юм бэ? Төсөв нь байгаа юу гэдэг нэгдүгээр асуулт байна. За хоёрдугаар асуудал энэ хүүхэд хөгжил хамгааллын зардлыг 8 тэрбумаас яагаад ингээд 5.2 тэрбум болгоод буулгацсан юм бэ? Энэ засагдчих одоо ядаж хуучнаараа батлах бол батлагдах боломжтой юу? Хүүхдийн хүчирхийлэл ихсээд идэг. Бид нар хүүхд төгжл хамгааллын ажил нь нэгц үндэсний байгууллага Монгол улсыг хангалтгүй байна гэдэг үгэнцэн байгаад идэг. Ингээд бид нар төсөө хасаад иж болж байгаа мó гэсэн хоёр дахь асуулт байна. За гуравдугаар асуудал энэ боловсролын салбарын модон жорлонг ус ариун цэврийн орчин үеийн ус ариун цэврийн байгууламжаар хангах ажлын хүрээнд эрдэнэт үйлдвэрээс 100 тэрбум төгрөг төсөвлөгдөөд ингээд явж байгаа. За боловсролын салбарын одоо мэдээллээс өнөөдөр энэ 100% хийгдсэн байх ёстой ажил өнөөдөр 30% гүйцэтгэлтэй явж байгаа гэж байгаа. За энэ одоо энэ жилийн төсөвт энэ хөрөнгө оруулалттай холбоотойгоор энэ одоо мөнгөнд та бүхэн маань гар хүрэхгүй үсттэй. Энэ жорлонгийн ажил бол энэ чигээрээ одоо явна үсттэй гэсэн энэ гурав дахь асуулт байна. За дараагийн асуулт энэ хүнс хөдөө аж ахуйн яамнаас асууж байна. Баруун аймагуудад өвлжилтийн асуудал бол нэлээд хэцүү байгаа. Өвлжилт, хаваржилт хүндрэх ийм асуудалтай байгаа. За манай Завхан аймаг гэхэд одоо нийт 100 гаруй өрхийн бараг 60 мянган гаруй мал Баян хонгор, Хөвсгөл, Арханга, Булган Төв аймаг руу ингээд отролж байгаа. Тэр 2016 онд Монгол улсын шадар сайдын тушаал гараад энэ бусад аймагуудад отролж байгаа малчдыг малтай нь хамт одоо ямар нэгэн байдлаар хөөхгүйгээр ингээд нутагтаа отролох энэ боломжоор хангах тухай юм тушаал гарч ирсэн юм байлээ. Энэ жил энэ тушаал гарах уу? Нэгдүгээр, хоёрдугаарт энэ өвлжилт хавржилтын хүндрэлтэй асуудлыг бид нар урьдчилж харж байгаа энэ тохиолдолд төсөвт энэ одоо мөнгө хангалттай сууж чадсан уу гэдгийг бас асууж байна. За сүүлийн асуудал энэ соёлын салбраас асуумаар байна. Өнгөрсөн хаврын чуулганаар төсвийн тодтоглоор хөдөө орон нутаг сумдад соёлын төвүүдэд шинээр баригдсан соёлын төвүүдэд тоног төхөөрөмжүүд нь хасагдсан байж байгаа. За манай Завхан аймагт гэхэд нийтдээ нэг 180 сая төгрөг энэ соёлын салбарын тоног төхөөрөмжөнд суусан байсан. Энэ төсвийн тодтоглоор хасагдсан. Энэ жил хийгдэхүү Завхан аймаг дараа жил 100 жилийн ойтой. За Вангны нэрэмжит одоо театр маань ашиглалтанд орох ёстой байгаа. Энэ ажил одоо бүрэн гүйцэтгэлтэй дуусах уу гэдэг энэ асуултуудад тодорхой хариулт авъя. Баярлалаа. За 82 дээр сангийн амар байли. За дараа нь хүнс хөдөө аж ахуй. За сангийн амны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга санжаад орж за баярсан гүшин асуултанд хариулъя. За тэгэхээр хүүхд хамгааллыг одоо шууд хэрэгжүүлж байгаа. За боловсрол эрүүл мэндийн байгууллагаас бусад одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын өрөнд бол өнөр бүл хүүхдийн төв, за найрамдал олон улсын хүүхдийн цэцлэн гэр бүл хүүхд залуучдын өвчлөлийн газар, за аймагуудад бас энэ гэр бүл хүүхд залуучдын газар, за тэгээ нийслэлийн хүүхдийн төлөө газар хүүхдийн цэцлэмж 108 үйлчлэгийн төв, хүүхд хамгааллын хариу үйлчлэгээ төр хамгааллын байр, за дээр нь дүүргүүдийн гэр бүл хүүхд залуучдын хэлцүүд гэдэг нийт 37 байгууллага бол хүүхд хамгааллын одоо чиг үүргийг бол одоо шууд хэрэгжүүлж байгаа. За эдгээр байгууллагуудын зардал бол 2022 оны хувьд бол 31.5 тэрбум төгрөг байгаа. Ирэхчил бол яг энэ хэмжээнд байгаа. Энэ байгууллагуудад одоо таны төрөний хэлсэн зэр 8 тэрбум төгрөний одоо хүүхд хамгааллын зардал бол хуваагдаж одоо суусан байгаа. За үүнээсээ бол
яг одоо гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар буюу үндсэн агентлаг дээр бол 5 тэрбум төгрөг нь бол суусан байгаа. За бид бол хүүхд хамгааллын зарлыг бол илүү одоо юу гэдэг тодорхой байлгах хүрээс одоо өмнө нь бол бөөн дөнгөөр тавьсан тохиолдолд бол концерт зохион байгуулагч гэдэг юм уу хурал зөвлөгөн гэдэг дээр нилээд их зардал гараад байсан. За тэгээд төрийн эмнэлгийн тухай хуультай холбоотойгоор илүү их зам зардлыг нь чиглүүлэх үүднээс болол томилтын зардал, за тэр ийм бэлбэлний эмнэлгийн эрсдлийн зардал, тэр шатхууны зардал, шууд холбооны зардал гэдэг дээр бол бас зардлуудыг нь бол нэмэгдүүлж өгч одоо ингэж хуваарлсан байгаа. Тэгэхээр 8 тэрбум төгрөгийн зардал бол хэвэндээ бол байж байгаа гэсэн үг тий. За Лувсан Цэрэнгийн их хамгаалалтын сайт нэмж харуул. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За энэ манай улсын хурлын эмэгтэй хөшүүдийн сан санаачлагаар өнгөрсөн жилийн төсөвтэй уялдуулж энэ Эрдэнэт улсын үйлдвэрийн газрын нийгмийн хариуцлагын хүрээнд бол 100 тэрбум төгрөгийн санхүүжилтийн хөсөр шийдвэрлэгдэж энэ хүрээнд Монгол улсад өнөөдөр байгаа нэг 720 сургууль цэцэрлэг дотор байрын нүхэн жорл 820 тийм 820 одоо нүхэн жорлонтой байгаа цэцэрлэг сургууль дотор байруудыг үүдэг одоо орчин үеийн харин цэврийн байгууламжтай болох энэ ажил эхэлсэн. За гэхдээ нэг асуудал бол нөгөө морьдхийн хазгаа гэдэг шиг эхний энэ одоо өнгөрсөн 20 оны нөгөө намар зарлагдсан энэ тендер нь анхнаасаа нөгөө төлхөр хүлээлгэж өгөх тухай гэрээ гэдэг ийм гэрээгээр зарлагдаад тэгээ зурггүй зарлагдсан одоо нийт 300 гаруй объектууд зарлагдаж эхлээд тэгээ тэн дээр нэлээд их олон хүндрэлүүд гарсан. Нэгэн зургаас зурггүй эхэлсэн учраас газар дээр нь очиод үзэхэд бол яг хийж гүйцэтгэж байгаа компаниудын гүйцэлтэй холбоотой алдаа дутагдлууд. За хоёрдогт нь бол орон нутгийнас анх өгсөн мэдээллүүд бас зөрсөн. Одоо манайх яг энэ байрыг ариун цэврийн байгууламжтай одоо болгоно гэдэг дотор байрных нь одоо зай тийм ээ сургуулиудынх нь зай цэцэрлэгүүдийнх нь зайнууд гэх мэтлэнгэр ингээд орон нутгийн анхны шатнаар ирсэн одоо мэдээллүүд нэлээд дутуу ирсэн мэдээллүүдээр үнэлгэдэж тендерүүд зардагдсан учраас бол нэлээд их асуудлууд үүсээд энэ үйл ажиллагаа түр зогсоож байгаа. За ерөнхийдөө ер нь эхлээд зургийг хийж одоо энэ ажлуудыг эхлүүлэх хэрэгтэй юм байна гэдэг энэ ажлыг зохион байгуулаад дөрвөн үе шаттай зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр ямар ч байсан өнөөдөр эхний ээлжинд бол 320 орчим одоо объектуудын зураг төслүүд сая барилгын төвөр одоо магадгүй төмжихээр бүх зураг төслүүд нь гаргасан хийгдсэн зургийнхаа дагуу өмнөх алдаа дутагдлууд засагдчихж байгаа. За тэгэхээр энэ жил бол энэ намрын хичээлийн жилд нэг 170 гаруй одоо сургууль цэцэрлэг дотор байрууд бол ариун цэврийн байгууллага. За хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас төрийн нарийн бичгийн дараа Жамбалт Цэрэг. За 27 дугаар микрофоныг өгөөрэй. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За үйлчлэлтийн бэлтгэл хангах чиглэлээр засгийн газрын 227 дугаар 77 дугаар тогтоол гарсан байгаа. За энэ хүрээнд өвлжүүлэлт хүндэрч болжгүй зуншлахын байдал тар ургамлын ургалт газрын гарс тааруу зэрэг шалтгаалаар Аар ханга, Өвөр ханга, Баян онгор, Говьлтой, Ховд, Баян үлгийн ус зэрэг 11 аймаг өвлжүүлэлт хүндрэх төлөвтэй байгаа. За аймагуудын удирдлагуудад одоо Монголын ерөнхий сайдын албан даалгавар хүргэгдсэн. За шатар сайд, хүнстэй ажиллах өнгөлдөрийн сайдаар тушаалаа хамтарсан тушаалаар ажлын хэсэг орон нутгад одоо онцгой комиссар ахлуулсан ажлын хэсэг орон нутгад ажиллаж байна. За аймгийн удирдлагууд толбогдох чиглэлийг өгсөн байгаа. Аймаг орон нутгад тоорндоо гэрээ байгуулж нотор нүүдлэр явж байгаа иргэдийг нийгмийн асуудлыг шийдвэрлэх сургуулийн өвөгт эрүүл мэндийн үйлчлэгийг тамруулах чиглэлийг өгсөн. За мөн улсын зэрэгэлтэд отрын бүс аймаг сумын зэрэгэлтэд отрын бүс нутгуудад дотроор үйлжих малчтын судалгаа захиалгыг одоо аймгийн хүнсдэй аж ахуйн газраар дамжуулаад захиалгыг авч जैन. За отрын бүс нутгуудад одоо гэрээ байгуулж дотрол нүүдлийн ажлыг зохион байгуулнаа. За өвс тэжээлийн бэлтгэл нөөцтэй холбоотой өнгөрсөн 21 оны өвөл зуншлахын байдал сайн байсан. Аймаг орон нутгуудад өнгөрсөн жилийн аюулгүй нөөцийн нөөцүүд үндсэндээ бүтэн байгаа. За 22-23 оны өвөл хаврын бэлтгэлийг ажлыг хангах хүрээнд аймаг сум бүрээр одоо бэлтгэх шаардлагатай өвс тэжээлийн нөөц бүрдүүлэх албан даалгаврыг өгсөн. За энэ хүрээнд өнөөдрийн байдлаар орон нутгууд бэлтгэл зөвх одоо өвс тэжээлийн нөөц бүрдүүлтийг 51% хангасан байж байна. За хүнс дэйд ажхан хөнгүүлтэр яамн дээр байнгын ажлын хэсэг гараад хяналт тавиад ажиллаж байгаа.
За шаардлагатай тохиолдолд одоо хөрс зэрэгтэй улсуудаас хүчтгэсэн тийжээлийг импортоор авах одоо нөхцөлийг бүрдүүлж өгсөн. За бусад орон нутгуудад бол одоо тариалангийн гол бүс нутгаас хүчтгэсэн. Асуул. За, баяр сайхан гүшүүн, тодруулаа. За, уулын төсөв хилцэж байгаа үеийн салбарын асуудал асуухаар ингээд бүр яамдаасан ч хүн байхгүй, сайд нараасан ч байхгүй маа. За, засгийн газрын газраас нэг зүйл асуумаар байна. Монгол улсын ерхий сайд Оюу Эрдэнэ Завхан аймагт ажиллахдаа нэлээ одоо том том бүтээн байгуулалтуудын анхлуудыг хийнэ гэдгийг амлсан. За мэдээж энэ жилийн одоо 23 оны төсөв дээр энэ анхлууд бол суухгүй. А гэхдээ Завхан аймгийн иргэд бол хүлээлттэй байгаа. Тэгээ энэ анхлууд одоо 24 онд яг хийгдэнэ гэсэн төлөвлөлт байх болов уу гэдгийг засгийн газар сангийн амнаас асууя. За мөн одоо Жамбал Цэрэн даргын өгнөөс нь тэр шадар сайдын одоо бичиг бол гарна гэж ойлголоо зүг үү тийм ээ. За энэ асуудлыг тодруулж хэсэ. За Ганбат дарга 80 дугаар микрофон дээр хариулъя. За бид энэ оны эх жилийн төсвийг Улсын хурлд өргөн мэдүүлэхдээ бид нэр Улсын хурлын тогтоолыг бол бас хамт өргөн мэдүүлсэн байгаа. Энэ тогтоол дээр ямар арга хэмжээ тусгасан бэ гэхдээ бид энэ тогтоол дээр ийм арга хэмжээ юунд ерхий сайдын хөдөө орон нутгийн сайд ажиллах үеэр сая барьсан гишүүний ярьсан энэ арга хэмжээнуудыг бэлтгэл ажлын хангаад 2024 оны төсөв тусгаж орж ирээ гэдэг байдлаар яг энэ цагсаалтын тусдаа их хурлын тогтоолыг хавсалт олгож оруулж ирсэн байгаа. Энд дээр яг тэр ерхий сайдын хөдөө орон нутгад ажиллахтаа яригцсан асуудлыг тусгахаар цагсаалтын хэлбэрт оруулж яа хэрэгжих эхлэх хугацааг нь 24 он гэж тавьсан байгаа. Тэгэхээр энэ тогтоолын энэ батлагдах юм бол бид яг 24 оны төсөвтэй энэ цагсаалтыг заавал тусгаж улсын их хурлын төсөв өргөн барина 24 оны төсвийг. За улсын хурлын гишүүн сайн хүүгийн